За сайн байцгаана уу? За өгөгдсөн дамнуурт үүсэх хүчлэлийн ажлын талаар жишээ бодлого бодъё. За бидэд өгөгдсөн энэ дамнуур дээр сул үзүүр буюу C сул үзүүр дээр за үүсэх эргэлтийн өнцөг болон за дахиалтыг бол тодорхойлох нэ. За тэгэхээр энэ бодлогыг бид ямар аргаар тодорхойлох вэ гэхээр график аналитик аргаар болон анхны параметрын арга гэх мэтчлэн маш олон аргаар бол тодорхойлж болж байгаа. За эндээс бид нар сонгоод график аргаар тодорхойлъё. За эхлээд бид нар энэ дамнуур дээр үүсэж байгаа хөндлөн хүч болон гулзаалах моментыг тодорхойлох шаардлагатай. За түүнийхээ дараа график аргалуугаа шилжсэн зүйтэй болов гэж бодож байна. За тэгвэл энэ дамнуурт бид нар хоёр огтлол хийнэ. Яагаад хоёр огтлол хийж гэнэ вэ гэхээр хоёр алслал байгаа учраас. За нэгдүгээр огтлыг зүүн гар талаас, хоёрдугаар огтлыг баруун гар талаас гэж хийж болж байна. Тэгэхээр хоёр талаас огтлыг хийнэ гэсэн үг. Тэгэхээр огтлын тэмдгийн дүрмүүд бол өөр хоорондоо бол ялгаатай байгаа. За нэгдүгээр огтлыг зүүн гар талаас хийнэ гэж үзвэл энэ тулгуур дээр иерархи зүйчийг тодорхойлох шаардлага гарч ирж байна. Тэгэхээр бүгдээ энэ тулгуурыг А тулгуур гэж нэрлэлчихье. За энэ тулгуураа болохоор бүгдээ B тулгуур гэж нэрлэе гэж. Тэгэхээр А болон B тулгуур дээр үүсэж байгаа иерархи зүйчийг бол тодорхойлох шаардлагатай болж байна гэсэн үг. За тэгвэл иерархи зүйчний чиглэлийн энэ тохиолдолд бүгдээ дээшээ чиглэлтэйгээр авчия. Энэ манайхаар A болно гэсэн үг. За энийг мөн ялгаагүй дээшээ чиглэлтэй авчихаар B болно гэсэн санаа. За тэгвэл цэгтэй харьцан моментын төгсгөл бичснээрээ A гэсэн үйл мэдэгдчийг тодорхойлж болно. За үйл мэдэгдчийг тодорхойлсноор бид нар огтлын аргыг хэрэгжилж болно гэсэн. За тэгвэл бүгд А цэг дээр бүгд моментын төгсгөл бичээ. Тэгэхээр сум А M A за F хүчнээс гэдэг төгсгөл бичих ёстой баг. За А цэгийг тойроод Q хүч нар зөв тойрж ийн гэж үзээд тэмдгийн дүрийн бүгд энэ тохиолдолд нэмэхээр авчиж. За тэгвэл Q хүч нар зөв тойрж ийн. Хэдэн Q хүч вэ гэж тийм ээ. Тэгэхээр бидэрт бол 6 Q хүч байна гэж. Үүнийг үржих. Тэгэхээр ямар зай тархсан түүнийхээ тийн хагас дээр төвлөрнө гэж үзэх юм бол 6 м-ийн хагас дээр буюу 3 м дээр төвлөрнө гэж ойлгож болж байна. Түүний үржих нь 3 гэж үзсэн. За дараа нь А цэгийг тойроод RB хүч нар буруу эргэж байна. Тэгэхээр энэний тэмдгийг эсрэг байж таарах баг. Тэгэхээр хасах тэмдэгтэй гэдээ авчия. За тэгээд B үржих нь мөн ялгаагүй 6 гэж үзсэн моментын төгсгөл учраас. За А цэгийг тойроод F хүч нар зөв тойрч байна. Тэгэхээр нэмэх гэж үзье. Нэмэх нь за F орж ирнэ. F үржих нь 7 тэнцүү тэг гэж үзье гэж. За эндээс Q болон F мэдэгдэж байгаа учраас RB-г бол тодорхойлж болж байна. За тэгвэл RB-г тодорхойлох юм бол за тэмдгийн дүрмээр тэнцвэгийн тэмдгийг нөгөө талд гараад E-ийг гэж үзье. Тэгэхээр энэ чинь 18 Q болж байна. За 18 Q. За нэмэх нь 7F хуваах нь юу вэ? 6 юм шиг байна. За 18 Q гэдэг бол 180 болно гэсэн үг. 7 гэж 200 R гэсэн үг. Тэгэхээр 180 дээр 200 R-ыг нэмээд 2 хуваахаар манай тохиолдолд энэ хэвчээр 65 болох юм шиг байна. За энэ манайхаар 65 кН гарч ирнэ гэсэн үг. За ингээд RB гэдэг тодорхойлчлоо. За үүний дараа бүгдээрээ B тулгуур дээр моментын төгсгөл бичье. Тэгэхээр сум А MB за F хүчнээс гээд бичих ёстой баг. За B цэгтэй харьцангуй бичнэ гэж үзвэл RB гэж эхлээ бичье. Тэгэхээр түрүүний тэмдгийн дүрм хэвээрээ гэж үзлээ. Нар зөв тойрж байгаа учраас нэмэхээр бичнэ. Тэгэхээр RB нэмэх үржих нь түрүүх энэ А гэж бичих юм шиг байна тий. А гэж бичих нь зүйтэй болов гэж бодож байна. Эхний тулгуураа бид А-гаар тэмдэглэсэн. За гэж бичлээ. За цайн 6 болох бах. За 6 Q хүч нар буруу тойрч байна. Тэгэхээр хасах тэмдэгтэй 6 Q. За үржих нь муу ялгаагүй 3 болох болов гэж бодож байна. За дараа нь B цэгийг тойроод F хүч нар зөв тойрч байна. Тэгэхээр нэмэх нь F үржих нь 1 тэнцүү тэг гэсэн төгсгөл бичигдэх нэ. За эндээс А цэг иерархийг тодорхойлно гэж үзье. Тэгэхээр тэнцвэгийн тэмдгийг нөгөө талд гарахаар нэмэх болох бах тий. Тэгэхээр 18 Q за хасах нь F хуваах нь 6. За тэгвэл 180-аас хасах нь 30 гэвэл 150-ыг 6-д хуваахаар 25 гарах болов гэж бодож байна. 25 кН. За ингээд А, Б цэгийн реакцийн хүчийг тодорхойлсноор бид огтлол хийж болно гэж ойлгож байна. За тэгвэл нэгдүгээр огтлыг зүүн гар талаас ичээ.
За 100 гарт талаас 1-р огтлыг хийлээ гэж үзэх юм бол за тэгвэл 1-р огтлыг 100 гарт талаас хийлээ. 1-р огтлол гэж бичье. 2-р огтлыг баруун гарт талаас хийнэ гээд 2-р огтлыг үзье гэж. За 1-р огтлыг 100 гарт талаас хий. Тэгэхээр манай тохиолдолд тооллыг 100-ээс 1-ээс 1-р огтл гэж үзье гэж. За 1-ээс 1-р огтлын хувьд юу орох юм бэ гэхээр А цэг ярагц болон Q гэсэн дархмаас ачаалал хоёр орох юм байна. За хамгийн түрүүнд бид нар огтлынхаа хязгаарыг тавьж өгөх бах тий. Тэгэхээр манайхаар 6 метрийг тавих бах. Өөрөөр хэлбэл 0-оос 6 метрт 1-р огтлол дугын зайд байж болно гэсэн хаагурамж огтл хийж болно гэсэн санааг илэрхийлж байгаа юм. За тэгвэл Q буюу хөндлөн хүчний тэгштэглийг бичье гэж. За 100 гарт талаас дээшээ чиглэлтэй хөндлөн хүчийг бол нэмэхээр авдаг. Тэгэхээр А цэг ярагц бол нэмэх, хасах нь Q гэж орчино. Q өөрөө тархмал ачаал учраас тархаж байгаа зайгаа нүржүүлж өгөх ёстой. За тэгвэл манай тохиолдолд тэр зайны юу гэхээр энэ хоорондын зай буюу Z зай орж ирэх холбоог төсөөлж байна. Z. За моментын тэгштэглийг бичвэл MZ тэнцүү. За R-аг үржих нь Z болох бах. Энэ хоорондын зайгаа бид нар Z гэж үзээд байгаа. Үүнээс хасах нь Q Z-ийн квадратик байх нь 2 гэнэ. Яагаад квадратик байх нь 2 болчих вэ гэхээр өмнө байсан QZ-ийг үржих нь Z-ийг байх нь 2 гэсэн зайгаар үржүүлж байгаа. Яагаад гэхээр ямар зай тархаж байгаа түүнийхээ T хагас дээр төвлөрнө. Төвлөрж байгаа цагээс нь огтол хүртэх зай бол манайхаар мөр болно гэж үздэг. Тэгэхээр өмнө нь Z зайд тархаж байсан гэж үзсэн. Тэгэхээр Z зайгаа 2 туугаасан. Тэгэхээр өөрөлдвөл QZ-ийг үржих нь Z-ийг байх нь 2-оор үржүүлж яана гэсэн санаа юм аа. Тэгэхээр QZ-ийн квадратик байх нь 2 гэсэн тэгштгэл бичигдэнэ гэсэн. За нэгэнд 2 тэгштгэл мань хоёуланд нь Z гэсэн хувьсагч ороод ирсэн учраас бид нар орлуулалт хийх нь зүйтэй болов. Тэгэхээр манай тохиолдолд Z тэнцүү тэг үед орлуулъя. Тэг үед орлуулахаар QZ олдно гэсэн. QZ. За тэгвэл энэ тэг болчихно. Тэгэхээр R-аагаас хамаарж ийн гэсэн. А нь өөрөө 25 аа. 25 килоньютон гэж гарч ирж байна. За тэгвэл моментын тэгштэглийг бичих юм бол тэг гэхээр эндээс мэдээж тэг гэсэн хариу гарах болов гэж бодож байна. За тэгвэл дараагийн орлуулалт Z тэнцүү 6 метр үед. За 6 метр үед болохоор QZ-ийг тодорхойлох шаардлагатай. За тэгвэл энэ бол шууд манайхаар бол 25 байгаа гэсэн үг. Тэгэхээр Q үржих нь 6 буюу манайхаар 60 болох нэ. Q ч өөр 10. Тэгэхээр 25-аас 60-ыг хаснаа гэж үзэх юм бол хасах тэмдэгтээ 35 килоньютон гарч ирж ойлгоё. 35 килоньютон гарлаа гэж үзье. За моментын тэгштэглийг орлуулах юм бол за R-аг 6-гаар үржүүлнэ гэж байна. Тэгэхээр R манайхаар 25-25-ыг 6-аар үржүүлэхээр 150 гарах болов гэж бодож байна. За 6-гийн квадрат гэдэг чинь өөрөө 36, 18, 180 гэсэн үг. Тэгэхээр хасах тэмдэгтээ 30 килоньютон гарч байна. Килоньютон метр. Өөрөөр хэлбэл 150-аас хасах нь 180 гэсэн. Зүйл байна шүү дээ. Тэгээд тэндээс хасах 30 гарнаа гэсэн үг. За ингээд 1-р огтл ерөнхийдөө энд хүрээд дуусч байна. Гэхдээ нэг зүйл энэ дээр бол харагдаж байна. Тэр нь юу вэ гэхээр тухайн огтлол дээр эерэг тэмдэгтээ байж байгаад сөрөг тэмдэгтэй болсон. Өөрөөр хэлбэл тэнхлэг солбож байна. Тэгэхээр бид нар эндээс бол экстрем цэгийг олох шаардлагатай гэж үзье. За экстрем цэгийг хамгийн сүүлд буюу эфир байгуулах үедээ тодорхойлох учраас эндээ төвдөн орхиё. За 2-р огтлол. За тоолыг баруунаас 2-оос 2-р огтлол. За огтлын хязгаар 0-оос манай тохиолдолд Z огтлол маань 1 метр үед бол хийгдэнэ. За хөндлөн хүчний тэгштэглийг бичнэ гэж үзэх юм бол манайхаар QZ тэнцүү гэж үзье. За ганцхан F хүчнээс хамаарсан тэгштэглүүд бичигдэх юм байна. Тэгэхээр баруун гар талаас доошоо чиглэлтэй хүчийг бид нар нэмэхээр авдаг. Тэгэхээр манайхаар нэмэх F ямар нэгэн хувьсагч байхгүй учраас шууд орлуулж болно. Тэгэхээр F манайхаар 30 юм байна. Тэгэхээр 30 килоньютон энэ юу гэж болох вэ гэхээр констант гэж болно гэсэн. Констант. За ингээд авчиж. За дараа нь моментын тэгштэглийг бичих юм бол MZ гэж бичих юм шиг байна. Тэгэхээр доошо чиглэлтэй учраас хасах тэмдэгтээ F үржих нь юу гэж болох вэ гэхээр Z гэсэн мөр нь гэж болно. Өөрөөр хэлбэл энэ хоорондын зай бол Z гэсэн зайтай байгаа. За тэгвэл Z тэнцүү хэд үед вэ? Тэг үед орлуулах юм шиг байна. Тэг үед орлуулахаар манай тохиолдолд MZ маань өөрөө тэг гарна гэсэн. За тэгвэл дараах орлуулалт Z тэнцүү 1 метр үед орлуулна гэсэн үг. Тэгэхээр 1 метр үед орлуулахаар MZ болтоо гэсэн.
За тэгвэл манайхаар F-ийг 1-ээр үржин. Тэгэхээр хасах тэмдэгтэй гэж үзвэл F мөрөө 30 байгаа. Тэгэхээр хасах 30 кНм болжээ гэсэн. За ингээд хоёр огтлын түрээ дууссан. Гэхдээ бид нар экстрем цэгийг олох нь ойлгомжтой. Тэгэхээр экстрем цэгийг олъё. За экстрем цэгийг олохдоо бид нар яг хаана тэр өсрэлт буюу экстрем цэг үүсэх вэ гэдгийг тодорхойлох шаардлагатай. За тэгвэл манайхаа тэр экстрем цэгийг олоход хөндлөмчнийхаа тэгштэглийг тэгтэй тэнцвэлээд дутчихдаг. За тэгвэл би энэ дээр экстрем гэдэг ингэ биччихье. За x гэж биччихье. Тэгэхээр манай тохиолдолд a цагийн реакц хасах нь q z тэнцүү t гэсэн. За эндээс бид нар z-ийг болох хэрэгтэй юм шиг байна. Тэгвэл манай тохиолдолд z тэнцүү гэж үзвэл a цагийн реакцийг хуваах нь q юм а гэсэн. a цагийн реакц өөрөө 25 байгаа. q 10 гэж үзэх юм бол 2.5 м дээр экстрем цэг үүсгэнэ. За тэгвэл энэ z гэсэн 2.5 м-ийг одоо моментын тэгштэл дээр орлуулчих гэсэн. Тэгэхээр манайхаар mz тэнцүү. За тэгвэл одоо энэ дээр бид нар урталт нь z тэнцүү 2.5 м үед бичсэн зүйтэй болов гэж бодож байна. За тэгвэл эндээс бодохоор 31 100-ны 25 гарч байна. 31 100-ны 25 кНм гарлаа гэсэн. За ингээд бид нар экстрем буюу оройн цикл бас ярьдаг тийм ээ. Тэрийг тодорхойлчлоо. За үүнийг тодорхойлсон учраас бид нар одоо эфүрэ байгуулна гэсэн. За эфүрийг байгуулахдаа хөндлөн хүч болон улзаалах момент эфүрийг хоёуланг энд байгуулж болно. Гэхдээ ер нь бол хойштоо бид нар яг юу н хэрэгтэй вэ гэхээр зөвхөн моментын тэгштгэл хамаарсан одоо график буюу бид нар эфүр гэж нэрлэдэг байгаа тийм ээ. Тэр хэрэг болдог. За энэ тохиолдолд бүгдээрээ хоёуланг энд байгуулчихъя гэж. За ийшээ манайхаар шилбэний тэнхлэг буюу Z гэдээ үзчихнэ. За дээшээгээ болохоор хөндлөн хүч байна гэж үзье. За тэгвэл Q гэж үзээд кило ньютон гэжтэй байна гэж үзье. За нэгдүгээр огтл дээр хөндлөн хүч нэмэх 25-аас хасах 35 болтой. За тэгвэл нэг ойролцоогоор ийм болсон юм болов уу гэж төсөөлөөд би татлаа. За тэгвэл энэ манайхаар нэмэх 25 гарлаа. За энэ болохоор хасах 35 гарлаа гэж үзье. Энэ хасах энэ нэмэх. За хоёрдугаар огтол баруун гартлын дүрм явах хэвээр. Констант нэмэх 30 гэж үзсэн. Тэгэхээр 25-аас ялимгүй дээр гарах болов гэж төсөөлөөд. За ингээд авч. Манайхаар 30 гэдэгцээ. Манайхаар нэмэх юм аа гэж. За энд миний хийж байгаа зүйл бол эфүрийг будах буюу зурааслах гэж нэрлэдэг байгаа тийм ээ. Тэгэхээр энэ зураас маань шилбэний тэнхлэгтэйгээ перпендикуляр өөр хоорондоо жиг зайгаар зурааслагдана гэсэн дүгнэн байгаа. Ерөнхийдөө энэ байр зурхыг бол хийчих хэрэгтэй. За ингээд зурагдчихсан. За дараагийн эфир. Дараагийн эфир мэдээж момент эфир зурагдах болов уу гэж бодож байна. За тэгвэл момент эфирийг зурахтаа ийшээ мэдээж шилбэнийхаа тэнхлэгийг авах уу. За Z тэнхлэг авчихъя. За дээшээгээ мэдээж момент утгууд байрлна. За тэгэхээр энэ дээр килоньютон метр гэдэг үзье гэж. За тэгэхээр энд оройн цэг буюу экстрем цэгэнд бол үүсэх ёстой. За ингээд экстрем үүснэ гэдэг доош нь тэр нэглэгээ тавьчихна. За моментн дээрээс эхний огтл дээр тэг үед тэг 6 м үед хасах 30 гэж. Тэгэхээр ямар ч байсан энд бол тэг гарах юм байна. Энд ойролцоогоор хасах 30 гарах юм аа гэдэг нэгдүгээр огтлол дээр. Гэхдээ 31 125-ыг дайран өнгөрнө гэж. Тэгэхээр энэ тархмал ачаалалт эфүр дээр бид нар парабол хэлбэрээр зурдаг. За энэ бол парабол хэлбэрээр. За ингэж зурагдана гэсэн. Тэгэхээр энд байгаа утга маань 31 100-ны 25 гарна гэсэн санаа. Энд харагдаж байна. 31 100-ны 25 энд нэмэх. Энд манайхаар хасах гарна гэсэн. За хоёрдугаар огтлол дээр момент тэгээс хасах 30 гарч байна. Тэгээс хасах 30 гарч байна гэсэн санаа. За тэгвэл энэ мод мэдээж тэг тэгээд хасах 30 гэсэн санаа. За энд манайхаар тэмдгийг тавьчихъя. За ингээд эфүрээ зурчлаа. За эфүрээ тодорхой бид нар онцлог шинжүүдээр шалгаж болдог. За жишээ нь
Хөндлөн хүчний эффор дээр ярих юм бол төвлөрсөн хүч үйлчилж байгаа газар тэр хүчний хэмжээгээр үсрэлттэй зурагдаг гэдэг. За тэгвэл ямар нэгэн график тгээс эхлэх ёстой байтал энэ шууд 30-аас ихсэн харагдаж байгаа шүү. Дээш нь гүйлгээд харуул энэ төвлөрсөн хүч буюу F байна. F хэмжээ 30 буюу 30 кН энд таарж байна. За ингээд мөн ялгаагүй 30-аас 30 руу энд ирж байгаа тийм ээ. Харин 30-аасаа доошогоо 35 руу унжихлаа шүү дээ. Тэгэхээр энэ бол үсрэлт гэж үздэг. Тэгэхээр энэ хоёрын зөрөө бол 65 байна. Тэгэхээр энд харуул RB гэсэн төвлөрсөн хүч байна. RB-гийн хэмжээ энд 65-нд харагдаж байгаа шүү. Тэгэхээр энэ тал таарж ингэж үзнэ. За ингээд 35-аасаа 25 руу шилжсэн байна. Гэтэл энийг бол бид нар үсрэлт гэж бас үзэж болно. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ дээр А цагийн реакц байна. А цагийн реакц 25 гэж. За ингээд мөн ялгаагүй таарсан. За моментийн хувьд болохоор төвлөрсөн моментын хэсэгт л үсрэлттэй зурагдаг бусад тохиолдолд ямар нэг үсрэлт байх ёсгүй. Тэгэхээр энэ бол тгээс 31.25-ыг дайраад 30-30-аас тэг. Тэгэхээр энд ямар нэгэн одоо эргэлзээтэй зүйл бол харагдахгүй байна гэж. За ингээд бид нар одоо огтлын аргаараа эфүрээ байгуулсан учраас гулзаалах моментынхаа энэ эфүрийг ашиглаад бидний зорилго болон эргэлтийн үнцэг тахилт хоёрыг бол тодорхойлох шаардлагатай болж байна. Өөрөөр хэлбэл цэцгийн шилжилт болон үнцгийг тодорхойлё. За тэгвэл үнцгийг тодорхойлохдоо бид нар ямар аргаар ашиглах вэ гэхээр график аналитик арга ашиглаад цэцгийн эргэлтийн үнцэг болон шилжилтийг тодорхойлж болж байна.